Амьдрал гэдэг хүний гадна талд бус, дотор нь сэтгэл зүрхний аглагт нь үргэлжилж, хориглож, цэцгэлж байдгийм гэдэг нь юутай үнэн бэ? Бас юутай эрхэмсэг ариун нандин орших уу вэ? Намуу минь, хайрт минь. Яагаад гэвэл чи бидэн хоёр хамгийн анх учирч ичингүй ирсэн нүднийхээ харцыг сүлэлцэж хэрэггүй ариун зүрхнийхээ хээг нийлүүлж эхэлсэн тэр мөчөөс л эхэлж бие биенийхээ дотор сэтгэл зүрхнийхээ цэцэрлэгт цугтаа амьдарч ирээдүйн амьдралынхаа навчин нахяаг сэрчигнүүлж эхэлсэн билээ. Окторгын мандалд хөвж явах шиг энэ гэрэлгээ Оросын молитва гэдэг дууг хамтдаа сонсч, хамтдаа аялгаунд нь ууссан тэр мөчөөс эхэлж очтон батарсны санаж байна. Надад Бурханаас илгээсэн хайрын элчхэм зөн совингийн цагаан ботго зүрхэн дээр минь зөөлөн тэшиж байгааг хайрт чинь яг одоо ялдам халуунаар мэдэрч байна. Чи бидэн хоёр сарн чуулганы гэрэл мэт үерхлийн жимээр хөтлөлцөж гүйхээсээ өмнө төрлөх театрынхаа алтан тайзнаа бэр гуйх ёсон болоод хуримлах ёсыг хүргэн бэрийн дүрд тоглон толлиулж байсан шүү дээ. Зүггүйхэн инээд чинь эрхэмлэх ёсонтой сүлэлдээд зүүч шиг эргэлзээнд намайг оруулсан юм. Тэр эргэлзээ хайр болжээ. Хайрт минь ханьсан амьдрахыг бэлэгдсэн анхны ятхын их шиг байж шүү дээ. Хэлж зүрхлээгүй хайр жүжигт тайзан дээр чамайгаа үнсэж байснаа тодхон санаж байна. Тэр үед хорвоогийн бүхий л цаг хугацаа яг зогссон доо. Харин хансахын ягаан будан халуун гараас чинь ягуухнаар бөмбөрч байсан. Энэ учрал биелсний эрхэм тайлал болж чи бидэн хоёр хайр дундаасаа ургасан үртэй болсноо мэдцгээсэн. Үндэстэй мод яагаад хүчирхэгээр найгадгийн учрыг тэр үед л ойлгосон. Хязгааргүй аз жаргалтай болцгоосон доо. Чамайгаа хөл хүнд байхад тань гэрлэх саналыг алтан тайзан дээрээ алгаа гэрэлтүүлэн тавьж билээ би. Нэг асныхаа сайн хандаа очих юм бол тэр амьдралынхаа нэрийг өгөөд үзсэн. Зүрхээ дэлгэн чи минь хүлээн авснаа санаж байна. Уран бүтээлч бидэнд уулын манан шиг хизээч мартахдахгүйгээр нөмөрсөн тийм сайхан агшин байж билээ. Гэгэн Валентины баяраарч хайраа чамдаа илчлээд л. Яг одоо энэ тайзан дээр манай намуунагийн маань гэр бүлийн хүн амьдралынх нь Ромео түүний чин сэтгэлийн хайр яг одоо хайрын эсрэг цаг болоод байна. Ингээд та бүхнийхээ өмнө халуун дотор ухтаг авъя. Сэтгэлээсээ болцсон юм. Магад 1000 жил амьд байх үгийг би чамдаа хэлээ. Адамсдаас бай! Би чамдаа хайртай! Ромео Жулиета жүжигдээлж ах トゥ хоёрын дүрд тоглосон нь чи бит хоёрын хооронд солонгорох Иважингийн гүүрийг улам бөхөлж билээ. Идүүбэ ялдамхан чи бит хоёр
алтан мөнгөн баган шиг аяахан хонгор 2 хүүтэй болжээ. Нарсан мол шиг манай гэр бүлийн онтыг түшилдсэн бурхан үрстэй хоёул мэх юм уу? Тэд бидний амьдралыг алтан урсгал, цаглагшгүй хайрын минь яруухан үргэлжлүүлүүд билээ. Энэ жилийн төрийн их баяр наадмын нээлтийн ёслолын тоглолт дээр бидэн хоёр хурмаа хийж буй хос залуусын дүрд тоглолоо. Бас л гайхамшиг. Энэ бол бид хоёрын үнэнч хайрын гайхамшиг. Тэгээд мөн л энэ өдөртөө хурмаа хийж хувь заяаныхаа алтан хаалгыг нээж байгаа нь Тэнгэрээс хайрлсан дээдх шиг тэнүүн амьдралын минь баялаг хуудсыг чимэглэж байна. Бас төр улсын үндэс болсон гэр бүлийн халуун дууллаа тунхаглаж монголчууд олуулаа болохын баяр баясгалан улам ноцоож буй хэрэг. Бидний гэр бүлийн гал боломт ариунаар бадарч гүрэн Монголынхоо нэгэн хэсэг болон игшиглэж аав, ээж, ах дүү, найз нөхөд театрын хамт олонныхоо захиас сургаалыг чамдлан сахиж явах. Хань минь чи бол амьдралын минь торгон мэдрэмж. Чамдаа газар мэт үнэнч тэнгэр мэт агуу хайртай би. Ээжтэй дүндээ их хата. 3 залуу чамдаа хязгааргүй их хайртай шүү.